Камдер компани Инканта Таун төслийн хүрээнд энэхүү 7 давхар автоц зогсоолыг 2012-2013 онуудад нийт 2 жилийн хугацаанд барьж өнөөдөр ашиглалтанд өгөөд байна. Энэхүү 7 давхар автоц зогсоол нь Монгол улсад анхудаа баригдаж байгаа төмөр ган хийц бүхий давхар бүрт 45 машин байрлах бөгөөд автоц зогсоолын зорчих хэсэг налуу пандус нь 8-9 метр өргөн олон улсын стандартын дагуу нийтдээ 350 автомашиныг аюулгүй байрлуулж хөдөлгөөний хувьд ямар нэгэн саадгүй байршуулахар хийгдсэн юм. Энэ нь тэгээд одоо улс орнодоо тааруулаад Улаанбаатар хотод тааруулаад бариул энэ одоо Улаанбаатар хотын бүх хотхонууд ийм өндөр гаражтай болох бололцоо бүрдэж байгаа маа гэж манай талаас бол үзэж байгаа. Бүх зүйлд нь одоо сэтгэл гаргаж бүх зүйлийг одоо автомат одоо орчин үеийн шаардлагыг хангасан байгаа. Иргэдийн хэрэгцээ шаардлагыг хангасан ийм томоохон бүтээн байгуулалтаа энэ байдлаар шийдчих юм бол иргэд одоо оршин амьдрахад бол төгтөө орчин болох юм аа. 7 давхар автоц зогсоол нь галын аюулгүй байдлыг хангах, утаа зайлуулах, дулаан мэдрэгч болон гороожуулах буюу сплинкер системийг зогсоор шийдэж өгсөн юм. Мөн автогараж нь жилийн 4 удаа ашиглах ба ердийн халаалтын систем, нэмэлтээр хангах орчин үеийн халуун дулаан агаараар үлэг тоног төхөөрөмж, төвийн дулаан тасалдсан үед автоц зогсоолд агаар өгөх системээр гаднаас орох байгалийн агаарын урсгалыг халааж үлэг тоног төхөөрөмжөөр тоноглогдсон онцлогтой юм. Автогараж нь хяналтын камер, зарлан мэдээлэл хийжвэрийн системтэй бөгөөд гаражийн орж гарах хэсэгт гадна талдаа бүрэн автомат герман улсын Хормон брендийн хаалга, дотор талдаа Испани улсын давхар тусгаарлах зориултай хурдан онгоодох хаалгаар тоноглогдсон, оршин суугч нь автомашинаа байршуулад гарч орох 24 цаг ажиллах 2 ширхэг цахилгаан шатаар үйлчлүүлэх боломжууд хангагдсан юм. Энэхүү гараж нь Монголд анхны 7 давхар автогараж төдийгүй цаашид нийслэл хотод хэрэгжүүлэх санаа авах хотын утаа униар дуу чимээ бүгдлэрлэг шийдэх ажлын том эхлэлийг манай хоёрын хөвчлийн байгууллагаар эхлүүлж байгаа нь саашаалтай байна. 7 давхар зогсоолтой Инканта хотхон нь орчин үеийн шийдэл бүхий оршин суугчдын 5 дахь хувийг хангасан цогцлбор хотхон болж байна.